үуч одоо их хурлын гишүүд засгийн газрын гишүүд аль аль нь байх ёстой л доо. Төсөвч нь бол одоо ирэх жилийн гол асуудал шүү дээ. Тэгэхээр засгийн газрын гишүүдийн маань 3/1 л ирсэн байж байна. Ер нь бол засгийн газрын гишүүд их хурлын гишүүн байхыг бол үгүйсгэдэггүй юм шүү дээ. Тэгвэл давхар дээлэндээ бүдэрч унаад эхэлж байгаа юм биш үү гэж хараад байна шүү. Тэм учраас энэ эрх хэрэглэх газрын дарга сайдуудын дуудаа яагаад ингэж шахаад байна? Өнөөдөр энэ асуудал чи 16% хилцчихсэн шүү дээ. 16% нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуйлууд хилцээд байгаа. Энэ 16% дотор ч сайд сайтай холбоотой юмнууд байгаа даа нэлт. Тэрнээс биш ажиллаж хийж байгаа хүнийг дуудаад байгаа юм биш л дээ. Ганцхан Хөрөл Баатар сайд бүгдээр нь хариулж босч амжихгүй шүү дээ. Энийг нэг анхаарч хаа гэж хэлмээр байна. За ер нь бол асуултууд нэлээд л байна л да. Тэгээд 16%-аас ч бүгдээр нь ингэ асуухч одоо бас амаргүй юм. Зарим одоо агентлгүй зарим газрууд нэг яамнаас нөгөө рүү шилжиж байгаа хоёр ч газар л байж байна. Тэгэл гихмичлэнгээр ингээд үзээд байхад бол энэ татварын өөрчлөлттэй холбоотой, ашигт малтмалтай холбоотой гэдэг зөндөл олон асуудал байна л да. Тэгэл энэ ялангуяа ашигт малтмалын хуулийн дээр жоохон цаг гаргаж ярих нь зүв баха. Энэ ашигт малтмалын хуулийг тодорхой хариулж ийн бодвол мэрэгжлийн хүмүүсээс нь асууна. Ашигт малтмалын тусгай зөвшөөрлийн эцсийн эзэмшиг зөвшөөрлөөр шууд бусаар шилжүүлсэн тохиолдолд татварын яалманд мэддэгээр тусгсан байгаамаа энэ дээр. Эцсийн эзэмшиг гэж хэн байх вэ? Тэрийг надад хэлээд өгөөч. Шууд бус шилжүүлэг гэдэг нь ямар үйл ажиллагаа хэлж байгаа юм бэ? Шууд бус шилжүүлэг гэдэг. Хэрвээ шууд бусаар болно ер нь бусдад тусгай зөвшөөрлөөр шилжүүлэх гэсэн ойлголт нь уулуур хандлагарх төрийн бодлоготой харшилж байгаа бол тухайн зөвшөөрлийг шууд буцааж хурааж авах зохицуулт байх боломжтой юу? Харшилж байгаа боломжтой юу? Төрөөс шонгол шалгуулт замаар тухайн субъект хайгуул хийх зөвшөөрлийг олгосон байтал энэ зөвшөөрлийг шууд дур мэдэн бусаж шилжүүлж байгаа нь сонгол шалгуулалтын үр дүн зорилгын шууд зөрчөөд байгаа юм шиг юм л да. Шууд зөрчөөд. Энийг тодорхой хариулж өгөөч гэж. За хоёр дахь асууд нь бол хайгуулын тусаа зөвшөөрлийг сонгон шалгуулалтаар олгохдоо ирүүлсэн үнийн саналыг нь харуулж үзэхээр зохицуулалт оруулсан байгаа юм аа. Үнийн саналыг. Энд юу зөвлөгдсөн үнийн санал бай? Төлбөр үү? Эсвэл энэ үн үү? Дуудлага худалдаа тендер шалгуулалтын аль нь байгаа юм бэ? Аль нь вэ? Хэрв дуудлага худалдааны зарчим баримтлах бол ашиглалтын тусгай зөвшөөрөл дээр байж болоод байгаа. Ашиглалтын тусгай зөвшөөрөл. Зүгээр нь хайгуулын зөвшөөрөл дээр шүү. Нэгэнт хайгуулаар ирсэн ордын хувьд бол үнэлээ зарах маягаар одоо зарах гээд байгаа юм уу? За хэрвээ хайгуулын зөвшөөрлийн үн дуудаж зарах юм бол юуг үндэслэж зарах? Юуг үндэслэх? Хайгуулын тусгай зөвшөөрлийг зарж болж байгаа юм уу? Талбай хэмжээ хайж байгаа ашигт малтмалын төрөл нь ямар төрөл байгаа юм гээд. Гэх мэт чи олон асуудлууд гарч ирээд байна. Ер нь бол энэ тусгай зөвшөөрөл лицензүүдийн чинь бол одоо бас цөөрүүлж болдог түүх бий л дээ. Түрүүн их хурлын дарга бас нэг тийм түүх хийгээд өөрөө хэлчих шиг боллоо. Тэр 2007 онд би хүнстэй аж ахуйн сайд байж байхад үйлдвэр аж ахуйн сайд нь хин жаргал сайхан байсан. Тэгж байгаа биднүүсийг бит хоёрыг шахаж байгаад бол энэ лицензийг буцаа гэж хэлээ. 7200 лицензийг чинь нэг жилийн дотор бид 3400 болгож чадчихсан шүү дээ. Тийм учраас энэ хугацаанд хідэн лицензийг буцааж 1 минут нэмжгүй. Хідэн лицензийг буцааж авах вэ? Хичнээн талбай чөлөөлөгдөх вэ? А нөгөө талаас энэ ашигт малтмалын юунд зүгээр одоо сая Хүрл Баатар сайд бол зүгээр хэдэн нэгээр олох юм ярьж яалаа. Гэхдээ яг нөөц нь хэд байна? Тэр нөөцөнд нь зориулж өгөх юм уу? Нэг хэсэг газрыг нөөцөнд багаар авчаа томсгоод авчдаг нэг юм байдаг юм байл. Томсгоод авчдаг. Тэгж тим тимнүүд байна уу? Үнэлж өгж байгаа нь хайгуулын лиценз гэдэг чинь бол үнэлж авчаад хайгуулын лиценз эзэмшигч нь цаашдаа ашиглалт эзэмшигч болох уу? Эсвэл тэр нь хайгуул гарсныхан дараа тэр нахид дуудлага худалдаагаар явж чадварлаг компаниуд нь дахин одоо тендерийн тэр зарлагдах юм. Ийм мэтэн нэг жоохон ойлголцгүй асуудлууд байна. Тэгэхээр
би чи одоо энэ 16 хуйлаас чи өнөөдөр ганц за ажлын хэсэг шууд хариулчих юм уу за нэгдүгээр энэ дэр нөгөө уулуур хүн дэлдэр юм нэ хэн блэ нэрээ хэлээд сангийн яам сангийн яамны орлуулсан дарга алтан зул за одоо ашт малтмлын хуйлан дээр болохоор хайгуулын лиценз нь хоёр хуваагдчихж байгаа нэг нь эрдсийн хуримтлалтай эрдсийн хуримтлалгүй гэдэг эрдсийн хуримтлалтай нь болохоор сонгон шалгаруулалтаар явж байгаа эрдсийн хуримтлалгүй нь өргөдлөөр хэн төрүүлж өгсөн нь тэрийг нь ашт малтмлын хуйланд өөрчлөлт оруулад ямар ч тохиолдолд сонгон шалгаруулалтаар явахаар ийм өөрчлөлтийг бол хийсэн өргөдөл гэдэг асуудал бол байхгүй харин сонгон шалгаруулалтанд орох өргөдөл гаргана тэрнээс олголт нь бол өргөдлөөр олгохдохгүй гэсэн үг За хайгуулын хугацаа бол тодорхой хугацаа өнгөрж байгаа. Дор хаяж бол 9 жилийн хугацаанд тань. А тэрнээс наа ашиглалтын лиценз бол болж байна. Тэр тохиолдолд хуулиар олгогдсон хайгуулын доод зардлыг гаргасан компани нь ашиглалтын лицензийг шууд авна. Өөрөөр хэлбэл ямар нэгэн сонгон шалгаруулалт юм уу дуудлага худалдаа явагдахгүй гэсэн үг. А харин газрын тусгай зөвшөөрөл дээр бол Монгол улсын иргэний одоо тодорхой 007 га гүн төлбөргүй эзэмших хэрэгтэй байдаг. А түүнээс дээш хэсэг нь бол дуудлага худалдаагаар л явж байгаа. А тусгай зориулалттай буюу орон сууц одоо энэ бусад зориулалтаар авж байгаа газар нь төсөл сонгон шалгаруулалтаар яваад байгааг дуудлага худалдаа болгож ингэж өөрчлөлт оруулж ирж байгаа. А тэр татврын хуулийн дээр орсон байгаа шууд болон шууд бус гэдэг асуудал бол одоо тусгай хайгуулын ч юм уу ашиглалтын тусгай зөвшөөрлийг эзэмшиж байгаа компани нь А гэдэг компани нь өөрөө борлогдохгүйгээр түүнийг эзэмшиж байгаа Дээшээгээ толгой компаниуд нь нэг нь нөгөөдөө хувьцаагаа зарах, саналын эрхээ зарах, давуу эрхээ зарах байдлаар ингэж арилжаа наймаа хийгдээд байгаа учраас тэрийг шууд бусаар эзэмшиж байгаа эцсийн эзэмшигч нь өөрчлөгдсөн тохиолдолд тухайн хувьд нь өөрөөр хэлбэл хоёр эзэмшигчийн нэг нь зарагдчлаа гэхэд яг тэр нэг этгээдийнх нь зарагдж байгаа хувьд нь хувь тэнцүүлж татвар ногдох орлогыг тодорхойлохоор хуулийн өөрчлөлтийг бол тусгасан байна. Эцсийн эзэмшигч гэдэг нь тухайн лицензийн жинхэнэ эзэмшигчийг хэлж байгаа. Тэр нь хэд хэдэн хэлхээ холбоо бүхий компаниар дамжсан эсхийг үл хамааран эцсийн эзэмшигч нь солигдсон тохиолдолд лицензийг арилдсан гэж үзэж татвар ногдуулна гэсэн ийм хуулийн өөрчлөлтийг хийсэн байгаа. За, би зочин танилцуулчих. Улсын хурлын гишүүн Тэмүүлэнгийн урилгаар Арангай аймгийн Жаргаланд сумын засаг даргын хамгийн газрын хамт олон Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. Та бүхэнд ажлын амжилт сайн сайхан өгсөөрөө. Бацаантан гишүүн